6-ны өдөр малчдын өмнө тулгамжгүй асуудлын талаар тухайлбал Монгол Улсын засгийн гадраас малчд мал аж ахуйн чиглэлээр хэрэгжүүлж байгаа бодлого түүний хэрэгжилт үр дүн малчдын залуу халааг бэлтгэх дэмжих төрөөс баримтлж буй бодлого түүний хэрэгжилт үр дүн малын гаралтай түүхэн эдийн эдийн засгийн эргэлтэнд оруулахлаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ хэрэгжилт үр дүн бэлчээрийн даац хэтэрч бэлчээ дороосонтой холбоотхоор авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ ажлын үр дүнгийн талаар асуулга тавьсаа. Манай аям асуулгын хариулт 2023 оны 6 сарын 28-ны өдрийн 01-2334 тоот албан бичгээр Улсын их хурлын гишүүн Баяр Сайханд өргөөсөн бөгөөд өнөөдрийн Улсын их хурлын хурлаанаар асуудлыг хэлцүүлэхтэй холбогдуулан өмнөх мэдээллийг шинжилэн боловсруулж та бүхэнд танилцуулж байна. Ингээд та бүхэн мал аж ахуй, малчдын залуу халааг бэлтгэх, малын гартаа төвхөн эдийн эдийн засгийн хэрэгжилтэнд оруулах талаар авч хэрэгжүүлж байгаа ажлын тавч үр дүнгийн талаарх мэдээлэл хийе. Эдгээр мэдээллийг дэлгэрэнгүйх хавсартаар бэлгэж хургуулсан байгаа. За Улсын хурлын эрхэм гишүүдээ мал аж ахуйн салбараас жилд унчаар 500-600 мянган тонн мах, 15-20 мянган сая хэрхэг арьшир, 33-35 мянган тонн ноос, 10-100 мянган тонн ноолуур, 750-850 сая литр сүү, 225-250 сая хэрхэг өндөг үйлдвэрлэн 2022 оны байдлаар дотоодын нийт бүтээгдэхүүний 12.6% нийт экспортын 5.6% бүрдүүлж байна. Улсын хэмжээгээр 22 оны эцэст мал тоолгын дүнгээр 71.1 сая тонн мал тоологдож өмнөх оноос 3.8 сая малаар өссөн. Мал тоолгын 22 оны дүнгээр нийт малтай өрхийн 76.8% буюу 190 мянган өрх нь жилийн дөрвөн улирлын туршид малаа маллаж амжиргааны их үсрээ бүрдүүлж байгаа малчин өрх байна. Малчин өрхийн тоо өмнөх оноос 2.2 мянган буюу 1.2% өссөн үнэтэй гарлаа. Мал аж ахуйн салбар 2023 онд 20.1 сая их мал төлөж 17.8 сая төл боожулсаа. Ингэснээр энэ оны 9-р сарын сүүлийн байдлаар 80 сая толгой мал өнөөдрийн байдлаар бэлчээрж болж байна. Мал аж ахуйн салбарын хөгжилд тулгамжгүй асуудлын өвчлөл, мал эмнэлгийн үйлчлэгээний үн тарифын асуудал байдаг. Олон улсын хориод цэртэ мал амьтны гоц салбарт өвчний дурхалтаас үүдэлтэйгээр мал, малын гартаа түүхэд бүтээгдэхүүний гадаа зайх зээлийн нөхцөлд хязгаарлагддаг. Манай аям малын гоц салбарт өвчнөөс өрсөн сэргийлэх вакцин тарилгын хөлсийг 2023 онд нэг дахин нэмэгдүүлсэн. Ингэснээр малын вакцин тарилга зэрэг мал эмнэлгийн үйлчлэгээний чанар хүртээм сайжирч мал өвчлөлийг бууруулах эерэг үр дүн нөлөө үзүүлэх болно. Мал аж ахуйн салбарын бодлогын үр дүнг тооны бус чанарын шалгуураар хэмжих зорилтыг хэрэгжүүлж байна. Засгийн газрын шийдвэрээр Баруун Гурван аймаг, Баян Өлгий, Ус Ховд бүхэлдээ Хөвсгөл аймаг бүтнээр нь Булган Дорн Тэнтий аймгийн зарим сумдад мал эмнэлгийн дэглэм бүхий тусгаарлагдсан эрүүл бус байгуулахаар бэлтгэл хангаж байна. Харин бусад аймагуудад мал бордож бэлтгэл нийлүүлэх хязгаарлалттай аж ахуйнуудыг хувийн хвшлийн хөрөнгө оруулалтаар оруултад тулгуурлан байгуулах боломж өрдүүлэх хөдөө аж ахуйн бүсийн тухай хуулийн төслийг шинжлэн боловсруулан улсын хурлд өргөн бариад байгаа болно. Тусгаарлагдсан эрүүл бүс байгуулах хамгаалалттай аж ахуй байгууллагатай холбогдуулан мал амьтны эрүүл мэндийн тухай хуульд мөн шаардлагатай өөрчлөлт оруулахаар санал тусгаж байгаа болно. Эдгээр эрүүл бүс тусгаарлагдсан аж ахуйнуудад бордох мал сүргийг олон улсын шаардлагын дагуу ялган тэмдэглэж бүртгэлжүүлсэн түүхий эд бүтээгдэхүүнийг мөшгөх тогтолцоог бүрдүүлэх замаар гадаад гарах үнийг нэмэгдүүлэх арга хэмжээг мөн хэрэгжүүлэх юм а. Иймхүү дэлхийн мал амьтны эрүүлэн байгууллагын зөвлөм шаардлагыг хангасан малын өвчнөөр тайван бүс байгууламжийг бий болгосоор мал аж ахуйн салбараас үйлдвэрлэх түүхий эд болон боловсруулсан бүсэн бүтээгдэхүүнийг нэмэгдүүлж гадаадын зах зээлээс валютаар орлого бүрдүүлэн салбарын хөгжилд төдийгүй малчад иргэдэд аж ахуй нэгжүүдийн ашигтай ажиллах эрх зүй эдийн засгийн таатай орчин бүрдүүлэх болно. Монгол Улсын их хурлаас хурлын 2022 оны хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай 36 дугаар тогтоол. Засгийн газрын 2023 оны хүнсний хангамж хөдөө аж ахуйн салбарын технологид ажлын талаар авах зарим арга хэмжээний тухай 63 дугаар тогтоолын хүрээнд дээрх аж ахуйн нэгжүүд мал аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих эргэлтийн хөрөнгийн болон хөрөнгө оруулалтын зээл хамрагч байна.
тухайлбал мах суу, дахайны мах өндөг үйлдвэрлэлийн чиглэлээр 12 иргэн аж ахуй нэгж 29.7 төгрөгийн зээл тамрагдсан ба одоогийн үйлдвэрлэлээ өргөтгөх ажлыг хийж байна. Малчтын халаа залуу халааг бэлтгэж дэмжих талаар төрөөс тодорхой бодлого арга хэмжээг хэрэгжүүлэн ажиллаж байна. Монгол Улсын Их Хурлаас малын генетик нөөцийн тухай хууль, мал амьтны эрүүл мэндийн тухай хууль, хөдөлмөрийн тухай хууль, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хууль, малчтын эрх үүргийг хинээ тодорхойлсон. Өөрөөр хэлбэл хөдөлмөрийн тухай хуулийн 71-р зүйл тусгах малчинтай байгуулах хөдөлмөрийн гэрээний онцлогийг тодорхой тусгаж цалингийн доод хэмжээтэй тэнцүү уу юу? Түүнээс их хэмжээгээр сар бүр салинжуулан салинжууж ажилуулах боломж өрдүүлсэн. 20 оны жилийн эцсийн байдлаар 19,000 орчим тусгах малчин ажил олгогч малчинтай хөдөлмөрийн гэрээ байгуулан ажиллаж байна. Монгол Улсын Засгийн газар 2020 оны 34-р тогтоолоор батлагдсан Монгол малчин үндэсний хөтөлбөр нь төрийн зүгээс малчтад тулгамдсан зарим асуудлыг шийдвэрлэх, малчтыг мэдээлэлээр хангах, хөгжүүлэх, орон нутгад ая тухтай ажиллах, амьдрах нөхцөл, нийгмийн баталгааг сайжруулах бүтээм ёрлог ашигийг нь өсөж чиглэгдсэн хөтөлбөр болсон хэдий ч уг хөтөлбөрт тусгагдсан хөрөнгө санхүүжилтийн асуудал бүрэн шийдэгдээгүй байгаатай холбоотой зарим хүндрэл үүсэж байгааг тэмдэглэж байна. Тиймээс нэгдсэн үндэсний байгууллагын хүнс аж ахуйн байгууллагын хөдөө аж ахуйн байгууллагын дэмжлэгтэйгээр залуу малчтын сургалтын хэрэгцээг тодорхойлох нь төслийг 2021-23 онд хэрэгжүүллээ. Төслийн үр дүнд залуу малчтад зориулсан чадамжийн суурилсан сургалтын хөтөлбөрийг боловсруулад байна. Цаашид энэхүү хөтөлбөрийг манай салбарт хэрэгжих олон улсын төсөл хөтлөөр дамжуулан малчтад зааж сургах үр дүнд нь хүрэх чиглэлээр ажиллах болно. Өнгөрсөн 7 хоногт мал аж ахуйн сэргэлт залуу малчтын үндэсний шуулган төрийн ордон зохион байгуулан малчтад тулгамдсан асуудлыг шийдвэрлэх чиглэлээр 10 арга хэмжээг тодорхойлон хэрэгжүүлэх төлөвлөгөө гарган ажиллаж байна. Улсын хурлын эрхэм гүшүүдээ малын гартаа түүхэд бүтээгдэхүүн үн хямд өртөг шингэсэн бүтээгдэхүүн болон боловсруулагдаж чадахгүй байгаа энэ үнний талтай бид арьс шир ноос долоор ийм боловсруулалтыг сайжруулах чиглэлээр дараах бодлогын арга хэмжээг хэрэгжүүлэн ажиллаа. Тухайлбал арьс ширний боловсруулах хөвлөрийг дотооддоо барьж байгуулан ашигланд оруулах хугацаанд арьс ширийг түүхээр нь гадаад гаргах боломжийг бүрдүүлдэ. 2025 он хүртэл мөн ноолуурын боловсруулалтын шатлалыг ахиуж угаасан бос самсан ноолуур экспортлох зохицуулалтын арга хэмжээ авлаа. Засгийн газрын 2021 оны 42-р тогтоолоор батлсан эрүүл мэндэ хамгаалж эдийн засга сэргийх 10 их 80 цогц сөлгөөний хүрээнд ноолоор бэлтгэлийн үйл ажиллагаанд 217 тэрбум арь шир бэлтгэлийн үйл ажиллагаа 20 тэрбум ноос бэлтгэл 16 тэрбум төгрөгийн нэн хөнгөлтэй зээлийг арьжааны банкудаар дамжуулан олгосон бөгөөд засгийн газраас нийт зээлийн хүүгийн хөнгөлтийг олгосон. Зээлийн хүүгийн зөрүү зэрэг татаас урамшуулын бодлогоос гадна мал махны экспортыг дэмжих бодлого баримтлан зарим шийдвэр гаргаад байна. Тухайлбал хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөлийн 2023 оны 10-р сарын 4-ний өдрийн зөвлөмжөөр адуу хонь ямаа түүхий мах боловсруулах мах үйлдвэрийн араар боловсруулсан үхэр хонь ямааны махыг бодлогын хүрээнд үндсэн дээр хязгаарлалтгүй квотгүйгээр экспортлохоор батлсан. Ингэснээр экспортлогч импортлог талын хооронд байгуулсан мал эмнэлгийн 20 цэрийн протокол болон импортлогчийн шаардлага хангасан тохиолдолд тэмээнхээс бусад бүх төрлийн малын түүхий болон дулааны аргаар боловсруулсан махыг экспортлож малыг эдийн засгийн эргэлтэнд эрчимтэй оруулах боломжийг бүрдүүлсэн юм аа. Мөн засгийн газраас 2017 оны 318-р тогтоолоор үржлийн бос эр хонь ямааны 10 хүртэл ховийг экспортлох ажлыг зохион байгуулж байна. Түүнчлэн мал махтпортын удирдлын ялгааг арилгаж нийлүүлэлтийн тасардгүй байдлыг хангах зорилгоор засгийн газрын 2022 оны 424-р тогтоолоор мал эмнэлгийн нэгдлэн бүхий 20 цэрт эрүүл бүсүүдийг байгуулахар шийдвэрлэн холбогдмог анхан шатны арга хэмжээг хэрэгжүүлж эхлээд байна. Ингэснээр жил бүр 20-20-аас 30 сая малыг эдийн засгийн эргэлтэнд оруулж бэрэн ачаалыг бууруулах малчат аж ахуй эрхлэгчдийн орлогыг нэмэгдүүлэн дотоодын ажлын байрыг шинээр бий боломж өгдөг юм аа. Хоцорн гадрын хүн амын сүүний хангамжийг сайжруулах зорилгоор өвлийн удирд бэлтгэн нийлүүлсэн 1 литр сүүнд 500 төгрөгийн урамшуул олгож ирснээр сүүний нийлүүлтийн хэмжээ сүүлийн 3 жилд 52% нэмэгдсэн юм а. Бэлтгэсүү энэ жилээс 24 оноос
Бэлтгэсэн хүний хэмжээг дахин нэгэн нэмэгдүүлэх тогтвортой байдаг хангах хэлээр сүүний урамшуулыг хоёр дахин нэмэгдүүлэх арга хэмжээ авч ажилласан болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ уур амьсгалын өөрчлөлт дасан зохицсон ухаалаг мал аж ахуйг хөгжүүлэх бодлогын болон зохион байгуулалтын арга хэмжээг олон улсын байгууллагатай хамтран хэрэгжүүлж байгаль бэлчээр болон усны нөөцөд уурлын өөрчлөлтөд хэрхэн нөлөөж буй талаар малчдыг зохих мэдлэг мэдээлэлтэй хариу арга хэмжээ авах чадвартай болох шигээр Монгол орны хөдөөгийн иргэдийн уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох чадамж болон эрслийн менежментийг боломжсруунгүй болгохын төслийн уур амьсгалын өөрчлөлт хамгийн эмзэг байгалийн нөөцөөс хамааралтай ховд завхан Сүхбаатар Доронд аймагт хэрэгжүүлж эхлээд байна. Энэ дашуунд Монгол улсын аюулгүй байдал мал аж ахуйн салбарын тогтвортой хөгжлийн үндэс болсон бэлчээрийн бүртгэл үнэлгээг дахин наривчлан хийж бэлчээрийн төрөл байдлыг бодиттой тодорхойлох хөдөө аж ахуйн цагуурын мэдээллийг өргөтгөх мэдээлэл нь салбарын эрслийг бууруулах арга төлөвлөх хэрэгжлийг хангах ачаал бүхэлдээ болохыг тэмдэглэж байна. Манай улсын мал сүргийн тооны өсөлтөөс шалтгаалсан бэлчээрийн даац хэтрэлт төвийн бүсийн аймагуд их байгаа. Бэлчээрийн даац тохирсон тооны малтай аж ахуйтай байх бодлогын хүрээнд малын борлуулалтыг дэмжих, махны үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх мал аж ахуйн үйлдвэрлэлийг эрх бод тогтвортой эрхлэх шаардлага нэн тэргүйн зорилт болж байна. Манай яам жил бүрийн бэлчээрийн даацын судалгаанд үндэслэн мал аж ахуйн салбарын өвөлд хаварчдын бэлтгэл ажлыг хангаж отор нүүдлийн зохицуултыг хийж байгаа болно. Улсын тусгай хэрэгцээний нутаг буюу аймаг дундын отрын 9 бүсэд 783 мянган га бэлчээрт 23-аас 24-нд өвлжүүлж хаваржуулах малын тоог тодорхойлох орон тооны бус зөвлөлийн хурлууд эдгээр өдрүүд зохион байгуулагдж байна. Хөдөө аж ахуйн салбарын 23-аас 24-оны өвлж тавралтын бэлтгэл хангасан тухай нэгсэн дүн 1-р сарын 20-ны өдөр засгийн газарт танилцуулах бэлтгэл ажлыг хангаж байна. Бэлчээрийн даац хэтэрсэн бэлчээр дороотой холбоотой болон малын үржлийн ажил үйлчлэгээ мал үржлийн ажилд биотехнологийн олд нэвтрүүлэх шин хөдөө хөтөлбөртэй холбоотой бусад мэдээллийг та бүхэн танилцуулгаар хүргүүлсэн болно. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. За ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя.